Сайн байцгаана уу? Идүүтний үндсэн сургалтанд тавтай морил. Энэ сургалтаар та бүхэн идүүтэн платформын автомат үнэлгээний функцийг ашиглан ажлын ачаалал хөнгөвчлөх болон сургалтын ягсан түвшний анализмыг ашиглан сурагчдын хан сурах явц үр дүнг илүү сайн ойлгодог болно. Энэхүү сургалтанд хамрагдсны дараа таны аккаунт багшийн статустай болж идүүтнийг ангидан хэрэглэж эхлэхэд шаардлагатай бүх мэдлэг чадварыг эзэмших ба цахим сургалтыг ангидан хэрэглэн өгөөжийг нь хүртэх болно. Энэ сургалт нь хэд хэдэн тусдаа хичээлээс бүрдсэн хичээл бүрийг хийж дуусгахад дараагийн хичээл нэгдэх болно. Дасгал хийж дуусгах бүрт оноо авна, хангалттай оноо цуглуулсан тохиолдолд очир алмаасан цом авч энэ хичээлийн бүрэн дуусгана. Бүх хичээл болон дасгалыг хэдэн чудад автан хийж болно. Нэг сэдвийг дуусгахын тулд тухайн сэдв дотор байгаа бүх хичээлийг үзэж дасгалан ажиллаж дуусгах шаардлагатай. Таныг дасгалуудаан хийж дуусгахад төрөх тэр амжилтын мэдрэмжийг сурагчд тань мөн адил хичээлийн хийж дуусгаад цомон авч шат ахихтаа мэдрэх болно гэдгийг санаарай. Хэрвээ танд асууж тодруулах зүйл тусламж хэрэгтэй бол идүүдний тусламж хэсгийг ашиглан бидэнтэй холбогдорой.